За энэ 7 өнөخت бид та бүхэндээ халдваргүйтэн сэдвийн хүрээнд сур сурвалжуудыг хүргэж байгаа. Халдваргүйчлэлтийн ахуйн хүрээнд гэр бүлийн гишүүд хийд байгаагаас хамаарч давтамжтай хийх шаардлагатайг эмч нар зөвлөж байна. Ам бүлийн гишүүн олон байх тусам цэвэрлэгээ төдий чинээ сайн хийхгүй бол ням бактери өсч үржих, удаан хадгалагдах сөрөг нөлөөтэй юм байна. Дэлхийн нийтэд коронавирус хурдасаа тархаж байгаа энэ цагт хүн бүр ариутгал халдваргүйтлийг сайн хийхийг эрүүл мэндийн салбарынхан зөвлөж байна. Тухайлбал ахуй нөхцөлд гаднаас орж ирэхдээ гадуур хувцас тусад нөлгөх гадуур өмссөн гутлаа заавал солих шаардлагатай. Учир нь таны өмсөж байгаа гутлын улан 100 гаруй төрлийн ням бактери агуулагдаж байдаг. Ариутгаагүй бохир гутал таны цэвэрлсэн гэрт элдв өвчин үүсгэгч ням үржих нөхцөлийг бүрдүүлэх сөрөг талтайг эмч нар зөвлөж байна. Бохирдод гэдээ ярахаар хүмүүс ганцхан коронавирус биш. Гэрийн нөхцөлд хэрэглээд байгаа ахуй хэрэглээний бодисууд, чихтэй цэвэрлэе, агаарын сэлбэлт гэдэг бол гэр орны дотор байгаад байгаа бичил биетнүүдийн тоог цөөрүүлж байгаа л арга байна. Тэгэхээр энийг аль болох бага түвшинд барих нь хамгийн сайн байх нь тийм. Тэгэхээр гэрте орохдоо байнгын гараа тогтмол угаах, гадуур гарахтаа ариутгах, амны хаалтаа зөөхн өөригөө болон бусдын эрүүл мэндийг хамгаалж байгаа хэлбэр. Яг ийм зөвлөмжийг өдөр тутмынхаа дадал болгох нь зүйтэй гэдгийг эмч нар хэлж байна. Мөн гэрте чихтэй цэвэрлэгээг ам бүлийн гишүүдийн тоогоор хийх агаар сэлгэх зэрэг нь халдваргүйчлэлтийн эхний алхам юм. Олон хүн орж гарахын хэрээр бохирдлыг цөөн хүн одоо гэр бүлийн гишүүдтэй том зайтай талбайтай бол энэ тавтамжийг бууруулж болдог. Аль хэрэг гадаас агаарын тоосонцроо дамжиж орж болонд гадны хурц гар тийм ээ энийгээр дамжиж орж ирж байгаа зүйлийг аль болох өөрийнхөө гэр бүлийн хэмжээнд давтамж өндөртэй одоо цэвэрлж халдваргүйжүүлж байвал сайн. Иргэдийн хувьд ахын хүрээнд цэвэрлэгийг нэгээс хоёр удаа хийж амны хаалт, гар ариутгалын бодис хэрэгэлдэг тухай хэлж байна. Эрүүл мэндийн амнаас гар утсанд өдөр бүр ирдэг зөвлөгөө мэдээллээс хэрхэн цэвэрлэх тухай ойлголтыг авдаг тухай ярьж байна. Жавлинаар дугааж байгаа шүү дээ. Тэгэл спирт хэрглэж байгаа. Тэгэл хувийнхаа ариун цэвэрлэг нилээсээ сахиж байгаа да. Тэгэ хоёр удаа нэг чихтэй цэвэрлэгээ хийж байгаа. Тэгэ гэр оролт чинь хэцүү шүү дээ. Холромын та усаар чихтэй цэвэрлэгээ хийгээд өдөрт нэг л удаа хийчих шээ. Ер нь бол нэг процент харна л халдвармтай бас. Ер нь гэхдээ өдөр алган чихтэй цэвэрлэгээ хийж байгаа тийм. Өдөрт 2-3 удаа хийж байгаа. Аа би хас халдвармтай бас хэрэглэж байгаа. Өдөрт 2 удаа хийж. Юу штэ хувцаал нэг үүдэн тавих юм да тэгээд. Тэгээ гараа ариутгах заавал. Гарч орохтой байна. Тий. Ер нь бол тэгээд байнга ариутгах да тэгээд санс нь заримдаа бол санаанд мартдаг. Ахын хүрээнд гэрте ариутгал цэвэрлэгийг хангалттай сайн хийсэн ч гаднаас орж ирэхдээ ариун цэвэрэг сахихгүй бол үр дүмуутай. Мөн ариун цэвэрийг сайн сахих зөвлөмжүүдийг өдөр бүр тогтмол хэвшүүлэх нь илүү үр дүнтэй гэдгийг мэрэгжлийн байгууллагаас зөвлөж байна. Нийслэл хотын төвд хэд хэдэн